Тэгээд цамаа олон улсын фэшнгийн хамтлалд энэ өдрийн нэг хөргийн намайг жүжигчин бүрэн жагсаалт хийдэг 2021 онд фэшн гүрэн өсч хөгжсөний 26 жилийн ой тохиож байгаатай холбогдлоо Монгол улсын фэшнгийн дистрибьюторын зүгээс олон улсын фэшнгийн хамт олон түншүүд дистрибьюторудад зориулаад фэшн гүрэн өсч хөгжсөний 26 жилийн ой баярын мэндийг хүргэе. Та бүхний ха цаашны ажилд нь өндөрсөн амжилтыг хүсэж амжилттай наас чагаал ирэх хүсэж байна. Better chance, better life.